гэвэл өнөөдөр улсын хурлын гишүүний үндсэн эрх үүргэн хууль батлах, за хуулийн хэрэгжилтэнд одоо хяналт тавих гэсэн ийм үндсэн чиг үүрэгтэй. За мөн одоо ард түмний одоо дуу хоолой болж сонгогдож, одоо өөрийн сонгогдсон тойрог улс орныхоо төлөө энэ ард түмний дуу хоолой болж тэдний эрх ашгийг хамгаалах юм үүрэгтэй. Гэтэл өнөөдөр бид хичнээн хэдийгээр ийм үүрэгтэй байгаа ч гэсэн, за энэ засгийн газар одоо хууль хэрхэн хэрэгжүүлж байгааг бид нар хяналт тавиад бид нар тэр тодорхой арга хэмжээ үнэхээр авч чаддгүй. За би хэдхэн өдрийн өмнө улсын хурлын чуулган дээр Завхан аймгийн хөрөнгө оруулалтын одоо бүтээн байгуулалтын ажлыг бол мэдээлж ирсэн. Тэгээд тэн дээр би нэг асуулт асууж ирсэн. Тэгээд Бямцөх даргаас энэ асуултыг асууя. За ямар ч байсан гэсэн ингээд төсвийн хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтууд хийгдээд өнөөдөр тэр нь чанаргүй байгаад тэн дээр нь одоо аудитын зөвлөмж юм нь гараад ингээд явдаг боловч дахиад энийгээ хариуцлагын үүрээд тийм ээ засаж залруулах ийм одоо тогтолцоо ерөөсөө байхгүй байна гэсэн ийм асуудал төвшүүлжсэн. Энэ хууль батлагдсанаараа одоо энэ тогтолцоо бий болж гин гэж ойлгож болж гин үү? Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хууль батлагдмагц өнгөрсөн жилүүдэд одоо энэ төсвийн хөрөнгөөр тоглосон энэ чанаргүй бүтээн байгуулалтуудыг одоо тэр хариуцлагагүй ажилласан хүмүүсээр нь одоо алдаагийн засуулах, улс орныг, орон нутгийг хохирлгүй болгох тал дээр арга хэмжээ авч чадах уу гэдэг ийм одоо хоёр асуултыг асууж байна. За хүмүүсийн сандгийн бямцагт. Та сая хүндлөө хяналт шалгалтын зорилго, ач холбогдол, за хяналт шалгалтын төрлүүд гэдээ одоо энэ хуулийн заасан байгаа. Хяналт шалгалтыг хэрэгжүүлэхдээ баримтлах зарчим гэдэг. За энэ дунд бол хяналт шалгалтын хэлбэрүүдээр асуулга тавих, асуулт тавих, за хяналтын одоо ерөнхий сонсгол хийх, төсвийн хяналтын сонсгол хийх, сая хэлсэн томилгооны сонсгол хийх, за хууль тогтоомжийн хэрэгжилтийн одоо үр дагаварт үнэлгээ хийх, хууль тогтоомж шаардлагатай бол одоо хууль тогтоомжийг өөрчлөх, за мөн одоо холбогдох албан тушаалтнуудад хариуцлага тооцох гэсэн одоо хяналт шалгалтын хэлбэрүүдийг бүгдийг нь маш процесстэй энэ хуулийн төсөлд тусгаад өгсөн байгаа. Энэ дундаас одоо төсвийн хяналт шалгалт гэх юм уу, төсвийн төлөвлөлтийн хяналт үнэхээр шаардлагатай хөрөнгө оруулалтыг тусгач уу тусгаагүй байна уу, энэ зөв буруу гэдэг дээр одоо хяналт шалгалтыг хийн. За төсвийн төслийг одоо тийм үү хилэлцэх явцд нь хилэлцүүлгийн шатнд төсвийн гүйцэтгэлийн хяналт шалгалт, за төсвийн гадуурх санхүүж тавих хяналт шалгалт гэдэг одоо төсөвтэй холбоотой бүтэн одоо бүлгийн зохицуулалт хуулинд зохицуулж өгсөн байж байгаа. Энэ хүрээндээ улсын хурлаас энэ төсвийн хяналттай холбоотой энэ хяналт шалгалтуудыг саяны хэлсэн хэлбэрүүдээр тийм асуулга тавьж, асуулт тавьж, за эсвэл хяналтын сонсгол хийж, шаардлагатай бол хууль тогтоомжид өөрчлөлт оруулах, эсвэл холбогд хариуцлах боломж хариуцлах тооцох энэ боломжуудыг энэ хууль нээж өгсөн. За ингээдтэй бид бас өөрсдөө мэрэгжил арга зүйн хувьд одоо хүч чадал хөрөхгүй болвол аудитын байгууллага, авилгалтаа тэмцэх газар, төрийн албаны зөвлөл, зэрэг одоо бусад байгууллагуудыг татан оролцуулах бүр шаардлагатай бол мэрэгжлийн одоо шинжээч судлаач одоо оролцуулж тэднээс бас мэрэгжил арга зүйн тусалцаа авч энэ асуудлыг бас шийдэх бас бололцоотой байдлаар оруулж гисэн байгаа. Улсын хурлын гишүүд 5-аас доош гишүүд нийлээд үндсэндээ ийм одоо төсвийн хяналтын сонсгол хийе гэх юм бол энэ одоо сонсгол хийгдэн, сонсголоор хууль тогтоом зөрчсөн байх юм бол тэр хүн албан тушаалтнаа хариуцлага хүлээн, хууль тогтоомж нь учир тодорхойлтой хийдэлтэй байх юм бол хууль тогтоомжийг бид өөрчлөх байдлаар энэ асуудлыг шийдэх гэх мэтийн одоо боломжуудыг энэ хуулинд дээж гисэн. Одоо